За, ингээд Баян-Өлгий аймгийн булганаас Ховдын булган сум руу явдаг уулын замаар явж байна. Хоёр сумын хоорондох нийт замын урт 110 км. Үргэлжилсэн энэ зам Монгол Алтай нурууны өндөр уулын дундуур Алтай нуруунаас эх аван урсдаг үзэсгэлэнт Булган голын хөвөөгөөр хадан хясаатай өндөр уулсын хяраар ингэж ороодог ийм одоо амаргүй уулын зам байгаа. Энэ замаар хоёр сумын хооронд явахаас гадна Ховдын Булган сумын Байтаг багийн малчин ард иргэд Сүнкэлийн зослонд, Алаг толгой багийн малчид Индэртийн зослон руу одоо малаа тууган гэрээ ачаалан явдаг ийм зам байгаа. Бид нар өглөө Сүнкэлийн зослонгоос Сүнкэл нуурын хаяагаар яваад хөх хөтлөөр даваад Чачиртын амаар уруудаад ингээд Булган голын хөвөөнд орж ирээд ингээд уруудаад явж байна.